Өөрийнхөө соёл гэсэн. Харин тий хоёр педалуу хоёр шиг болсон. Тэгээ урт насалдаг гээд гомдож болсон. 总理先生，我们知道您从小受到祖父的熏陶，很喜欢文学。您有没有特别喜欢的中国文学作品呢？ Тийм байна. Одоо бас одоо яг тийм гүн ухааны шүлгүүд, за мөн одоо хятадын одоо яг дорнын уран зохиол бас гоё л доо. Утга зохиолын хувьд манай өвөө өөрөө уран зохиолд их тийм дуртай хүн байсан. Би тэгээ өвөөтэйгөө өссөн учраас өвөө маань надад орой бүхэн унтахад үлгэр ярьж өгдөг гэсэн. Тэгээ манай өвөө ингэж хэлдэг гэсэн юм. Дорно дахины гэр бүл жишээлбэл ингээд гэрийн тоо нь одоо Монгол гэр жишээлбэл гэрийн тоо нь бол юу энэ бол нар. А гэрийн өн бол энэ бол нарны цацраг. А гэрийн баг нь бол өөрөө эх дэлхий. Гэрийн цагаан бүсэлбэр бол өөрөө сайхан сэтгэл. Гэрийн хоёр баг нь бол өөрөө арга билэг хоёр. Тэгэхээр гурван бүсэлбэр бол өөрөө гурван тооны бэлэгдэл. Тэгэхээр дорн дахины түр энгийн гэр нь хүртэл энэ бол өөрөө дугиргийн соёл, одоо бөөрөнхий соёл гэсэн. Энэ бол өөрөө дугиргийн соёл, одоо бөөрөнхий соёл гэсэн. Тэгэхээр яг энэ гүн ухаан, яг энэ язгуурын энэ агуулга талаасаа ч гэсэн би нэг Ази үнэлэмж гэж яриад байгаа.